2000-ны бурхын шашны гурбун зулдыгынгы ламин гегенге дензин чожүшүнүн кобилганы санаачтык айтылар. Дэркин геген тең арбындыр дура далай бакшы өрүн номин өргө дарын сала хотно хойр тутаган. Монголдын сүсүктүн олунду зөрү болун 2000 гарын хойроны 12 дуар сырын хойр носу дөрүгүн хуцанда дэдин номин айылдыр айылдын. Эрхим үзүч тана морин гурбун эрхим эрдин бүхүн гархын үндэс. Саган дарыхин насны апшы куртын далай бакшыда бат туршул өргөх арын буйны чуулунда негидих заллык айлтай. Ари услин зуучу будада тур оператор. Эрхим үзүктаныг Бурядин бурхын шашинтны төв эвлгэн датсын зочулын бурхны шашны хосгүй гайхмышыг болон дайн дэлхэд гайхыдаж буй этгэл хамбин арын лагшында баралхын адис куртэж эргэл мөргөл хийх ари услин айлад өрн залж байна. Ари услин зуучу будада тур. Эрхэм үзэгчтэй та бүхэндээ өнөөдрийн амраа молон айлтгая. За өнөөдрийн манай нэвтрүүлгийн зочноор Монголын бурхан шашны төв гандан тэгчлэн хийдгэн дасчин болдцсангийн шинлав гавж гантмур ламтам даврагдсан оролцож байна. За өнөөдөр бид бүхэн том утгагүй болох бурхан багшийн их дүүцэн өдрийн тухай үзэгч та бүхэндээ энэхүү их буйны өдөр ямар утга учиртай юм, ямар зан үйл үлддэгин сүтэн олны хувьд одоо ямар байвал зохилтой юм гих мэт асуудлуудаар одоо энэ Гантмур ламтны яриаг тавханда хүргэх юмаа ингээд танд энэ өдрийн амар амгалан айлтгая. За. Тэгэхээр та үзэгчд маань нөхө бурхан багшийн дүүцэн өдрийн тухай түүхэн сурвалж нь хэдийнээс эхлэлтэй юм. Ер нь одоо бурхан багшийн намтар цаддаг ямар байдгийг хэдийнээс эхлээд энэ хөө ёслыг Монгол төмөнд тэмдэглэж ирсэн энэ талаар айлтнаа. За тэгэхээр бурхан багшийн одоо дүүцэн өдөр гэдэг маань бол Бурхан багшийн өөрийнх нь одоо ихэс мэдсэн. За тэгээ төвс гэгэрсэн. За нирван дүрийг үзүүлсэн гэсэн энэ одоо гурван их одоо үйлс нь бол зуны ихэн сарын 15 гэдэг одоо нэгэн өдөр бол тавцдаг ийм одоо гайхамшигтай юм байнамаа. Тэгэд энэ хүү одоо энэ дүүсэн өдөр маань бол Бурхан багш одоо төвс гэгэрсэн тэр үеэс л одоо эхлэлтэй. За тэгээ нирван дүрийг үзүүлэхтэй ч гэсэн бас энэ одоо тунай ихэнх сарын одоо шинэ 15-нд нирван дүрийг үзүүлсэн юм байдаг. За түүнийг бол бурхан багшиг одоо нирван дүрийг үзүүлсээс нь хойш энэ дэлхийн одоо бурхан шашинтнууд за тэгээд бусад бурханы шашин дэлгэрсэн одоо Шри-Ланк, Бирм, Тайланд, тэгээд Солонгос, Япон бүхэл газар одоо тэмдэглэж ирсэн. Тэгээд ер нь бол тэгээд төвд монголчууд ер нь нийтээрээ л бурхан багшийн одоо энэ дүүсийн өдрийг бол тэмдэглэдэг. За тэгээд энэ хүү одоо өдөр маань бол үнэхээр их одоо ач холбогдолтой юм аа. Яагаад хөхтэй зэрэг ер нь тухайн одоо бурхан бодсодванаар бол тухайн цаг үеийг одоо ажиллана гэж байдаг. Ер нь бурхан бодсодванаар тухайн газрыг ажиллах. За тэр ажилласан газар нь эргээд биднийг ажиллах. Яг тэрнтэй адилхан тухайн цаг үеийг одоо бурхан бодсодванаар бол ажиллах. За тэгээд тэр цаг үе нь бол эргээд битэндээ бас ажилтдээ одоо өгдөг. Ийм одоо байдаг. Тийм учраас бол энэ хүү өдөр маань бол бурхан багшийн өөрийнх нь одоо энэ одоо хээс мэдлсэн аа тэгээд төгс гэгэрсэн та дараа нь хамаг амьтанд бол бүх юмс одоо мөнх ус юм шүү хуран үйлдсэн бүгд бол мөнх ус юм шүү төгсний эцэст одоо хөтгийг юм орчлонгийн юм чамтай юм шүү тийм учраас бол одоо төгс гэгэрэл чамдаарэ намд чамдаарэ тийм ээ үйлийн үрийг одоо авал орхилын ёсчлон үйлдэх тэргүүтэй сайн зүгийн юмд одоо чамдах хэрэгтэй шүү энэ нас гэдэг бол ерөөсөө ийм одоо богн юм аа мөнх ус юм аа гэдгийг бол харуулахын тухайд нирван дүрийг одоо үзүүлсэн их мэдчлэг нь гурван одоо үнэхээр юм одоо чухал хамгийн чухал одоо энэ зохиолууд нь бол давхцдаг ийм болохоо зэрэг бол энэ өдөр бол үнэхээр юм одоо аль чанлавтай тухайн өдөр бид бүгд аль чадах чинээгээр буян үйлдэх юм бол тэр буян маань бас хэдэн түнгүүмаар одоо аривждаг ийм юм яагаад гэвэл тэр одоо бурхан багшийн өөрийнх нь одоо аль чанлаар тэгээ яагаад буян үйлдэх эрхтэй юм бэ гэж гом байхтай зэрэг бол бид нар бүгдээрээ аз жаргал сайн сайхныг одоо өсч байдаг гэвч тэр аз жаргалд хүрэх одоо арга замаа бид нар бол бас ян зүрээр одоо хайдаг. Гэхдээ яг тэр арга замны үүхтэй зэрэг бол бидний өөрсдийн л одоо биеийн сэтгэл гурваараа одоо үйлдэсэн тэр буян л байдаг тийм ээ бид нар бол одоо ямар нэгэн одоо заслаг үрэм одоо хийлэгч юмсан хэн нэгэн одоо мэрэгэн төрөгнөөс очиж асуучих ч юм уу аль эсвэл одоо гинтийн л ид шидээр л хамгийн сайхан болох юмсан гэж бодоод яваад байдаг. Гэтэл бол яг тэр одоо аз жаргал сайн сайхан бидний одоо ажил үйлс бүтэх барц цаадгүй байх бүх юмных нь учир шалтгаан юмсан маш энгийн бидний өөрсдийн л одоо биеэрээ одоо муу нүгэл хийхгүй хэлээрээ нүгэл хийхгүй сэтгэлээрээ нүгэл хийхгүй да би их сэтгэл гурвын үүдээс аль одоо муу муха юмнуудыг бусдад одоо хорлсон ийм юмыг тавьчаад тэргээрэн дандаа сайн сайхан юмыг одоо
үйлдэд ингээд байх юм бол одоо бид нар буйны хураадаг тийм буйны хурааны гэдэг үл ерөөсөө л бусдад тустай тийм сайн үйлийг л бүтээхийг хэлж байгаа. Та нүглийг одоо тавьчихна гэдэг бол бие хэсэг тулгуурынхаа үднээс бусдад хорлох, бусдад хортой юм уу зүйлийг одоо бодох, хэлэх, үйлдэх гурыг л тавьчихыг л ерөөсөө хэлээд байдаг. Тэгэхээр энэ ерөөсөө энийг л одоо хийх нь бол хамгийн одоо чухал юм аа. Тэгэхээр энэ өдөр бол аль чадах чинээгээрээ бид нар буйнд одоо шамтчих юм бол эргээд тэр маань бидний өөрсдийн аз жаргал сайн сайхны одоо үндэс болно. Тэгэ бурхны одоо үлгэрийн далай тэргүүтэ олон номонд бол нэг хэн өдөр одоо сахил сахисны одоо буйнаар за ганцхан удаа бурхан тахил өргөсний буйнаар эргээд одоо асар их сайн сайхан зүйл одоо ирж байгаа. Тийм олон жишээнүүд одоо гарсан байдаг аа. Тийм учраас бол бид насан туршдаа одоо буйн хийж чадахгүй, өдөр болгон одоо буйн үлдэж чадахгүй байвал ядаж тийм ээ энэ өдрийг одоо бид нар сонгож аваад энэ өдөр үнэхэрийн одоо тэр төгсгэгэрсэн бурхан гэдэг маань энэ өдөр төгсгэгэрэх тэр одоо сайхан үйлийг бол энэ өдөр одоо үлдсэн юм аа гэдгийг одоо эргэн санаад тэгээд аль чадах ч нэг буян одоо үлдэх хэрэгтэй. Энэ өдөр бол бурхан багшийн одоо алдар нэрийг одоо дуудаж магтаал энэ уншиж бурхан багшд мөргөх тэргүүтэн янз бүрээр буян үлдэж болно л доо. Ер нь бол сонсох санах одоо дурдах гурвт үзэх сонсох дурдах гурвт утга төгөлдөр гэж ярьдаг. Тэгэхээр бурхан бодсод манаар бол бүгдээрээ одоо хэн одоо үдсэн харсан тэр төдийгөр бол тэр хүн одоо тэр хүнд бол ирээдүйд эргээд сайн сайхан юм ирэх ийм одоо боломж бас олдж байдаг. За мөн одоо бурхныг бол сонс бурхны алдар нэрийг сонсон төдийгөр бас одоо игээд тэр одоо сайн сайхан юмтай очих тийм одоо бас боломж нээгдэж байдаг. За тотоо сэтгэлдээ бурхны одоо эрдмийг санаад бурхан гэж одоо ийм сайхан хүн байж бурхан багш агчаа мөний гэж ийм одоо агуу хүн байж гэдгийг бол одоо бодож санаад сүсгэлсэн төдийгөр бол бас их одоо асар их буян хураадаг юм аа. Тийм учраас нүдэрэн одоо үзэх хэлэрэн одоо өгүүлэх тийм ээ. А сэтгэлдээм одоо дурдах энэ гурваар бол бүгдээрэнд нь бол утга төгөл төр юм одоо их буян хураах тийм байдаг юм. Тэгэхээр өнөөдөр бурхан багш өрөө бодтойгоор байхгүй бид түүнийг нүдэрэн одоо яаж харах вэ гэхдээ зэрэг бол сүм хийдэрэд бурхан багшийн одоо хөрөг дүрийг хараад тийм ээ. Энэ бол хэдийгээр одоо бурхан багш өөрөө яг өөрөө биш боловч яг энд одоо мөргсөн төдийгөр түүнд сүсгэсэн төдийгөр түүгээр дамжаад бурханд одоо сүсгэсэнтэй бол яг адилхан болно гэж ингэж үздэгий. Тэ жишээлх юм бол бид нар одоо гэрте эцэг хийх их юм одоо зураг ханд үлгөөтэй байж байгаа. Тэ нэгэн үрж ирээ тэр зургийг хамаагүй доор дэвшлээд ингэвэл бидний бол миний одоо эцэг хийхэд оромжлоо гэсэнд тийм сэтгэл төрн шүү дээ тийм үү. Тэгэхээр тэрнтэй адилхан л хэрвээ тэр одоо зургийг ингээс сүсгэлээд одоо сайхан хүн тэтгээд энэ танаа эцэг хийсэн зураг байна ингээд дээш нь тавьчих гээд ингэх юм бол бидний ч гэсэн одоо баярлах энэ хүн үнэхээр миний эцэг хий одоо хөндлөж байна да гэсэн ийм л одоо бодол төрн. Тэр яг л тэрнтэй адилхан одоо сүм хийдд ирээд одоо бурхан багшийн одоо хөрөг дүрийг одоо харах тийм ээ. Тэгээд харах болгонд бурхан багш маань одоо маш сайхан одоо ингээд байгаа дүр байдал нь ч гэсэн харангуут сэтгэлд бол амар амгалан төрдөг шүү дээ. За тэгээд бурханы одоо алдар нэрийг одоо өгүүлэх тийм магтаал энэрийг одоо унших. За мөн одоо ингээд энэ сүм хийдтэй бүрээд бурхан багшийн тухай одоо лам нар тэр үед бол айлдвар айлдах байх тийм ээ. Яс устэн олонд бол янз бүрийн одоо бурхан багшийн одоо зохиол үсийн талаар таниулсан тийм үйл ажиллагаанууд явагдах байх. Та тэр болгонд бол сайхан оролцоод ингээд тэгээ тэр өдөр бол аль чадах чинь ягаан одоо цагаан хоолтой идээд тийм ээ мах одоо идэхгүй байх. Та хэдийгээр манай монголчууд бүгдээрээ одоо мах идэх ч гэсэн та мах идэх гэдэг маань бол нэг талаар бас явган явсаар аваад амтны амттай холбогддөг юм аа. Тэгэхээр бурхны одоо шашинд бол махыг хордог учир шалтгаан нь ерөөсөө бид бурхны одоо ном гэдэг маань бол бусдад хорлоггүй байх хэвээр. Бусдад хорлж хүнийг тэвчих хэвээр. Тэгтээ зэрэг бол бид нар мах итнэ гэдэг маань бол ямар нэгэн байдлаар бол эргээд амтны амттай бол холбоотой байж үүдэг учраас за түүнийг бид нар бол тухайн одоо орон нутаг тийм ээ тухайн орон нутгийн өөрийнх нь одоо уламжлал тэр одоо байгаа байдал бүх юмтай холбоод бол одоо мах итэхгүй байж бид нар чадахгүй боловч нэг өдөр ч гэсэн одоо ингээд амтны амийг одоо тавьчих тэр сайхан сэтгэлийг өөрлөө дасрах нэгүсэнгүй сэтгэлийг одоо бясалгаад ингээд цагаан хоолтой энэ байх юм бол одоо маш их одоо буян хураах юм юм да. Тэгэхээр та сайхан дэлгэрэнгүй энэ дүүцэн өдрийн мач тусын тухай айлдлаа. Сүүлийн үед бол манай олон олон сүм хийдүүд одоо мөн төрөмс байгууллагууд олон нийтээр сүм машин дүүцэн өдрийн хөргөн дэлгэр тэмдэглэдэг болоод байгаа шүү дээ. Одоо жишээ нь Чамраас дүүцэнгийн өмнө бол одоо гамдагчлаад зөвхөн байгуулсан үлээ дөрвөн ажил ажиллагаа болдог. За сүм хийдүүд тэр сүм хийдүүдэр нэхвчлэн одоо тус тусдаа бас нэг үйл ажиллагаа зөвхөн байгуулагдсан жишээ нь. За зарим нэг одоо бурхтны шишний төрөмс байгууллагууд бас нийтэд зөвхөн өдрөөр хандсан төрөл бүрийн үйл ажиллагаа явуулж байдаг шүү дээ. Тэгэхээр тэр болгонд ус иргэд маань нилээд их тийм сүлийн үед л харцсангүй ус нилээд нэгтэд түгээмэл
оролцдог болсон юм уу гэмээр ажиглагддаг л да. Тэгэхээр ер нь одоо таны найдвараас харж байхад ялангуяа одоо дунд үе дахмад насныхан бол одоо ойлгомжтой бас юм сонссон мэдсэн янз бүр зэл байгаа. Хүүхэд залуучуудаа та бүр сайхан наривчлаа дахиад айлтвал ер нь залуучууд ба бурхны шинт танд хандлага ямар байвал зогс тоо юм. Тэдэнд бид бурхны шинээр дамжуулаад ямар одоо суур боловсрлыг ухамсарыг өгч чадах уу? Энэ талаас нь давснаа сайхан айлтна. Яа тийм. Тэгэхээр ер нь бол бурхны одоо шашин гэдэг маань зөвхөн одоо бидний одоо юм гэдэг өв уламжлал гэдэг талаасаа бол биш юм. Ер нь бол бурхны шашин гэдэг маань бол бидний одоо монголчуудын одоо өв уламжлалтай бол саашгүй холбоотой, тийм ээ, соёл иргэншилтэй саашгүй холбоотой болцсон. Бид нар энэ одоо бурхны шашны үнэхээр л одоо монгол ёс заншлаа, ёсчлон одоо хэрэгжүүлэх гэвэл түүнд нь бурхны шашин заавал оролцоотой байдаг юм одоо зөв юм. Тэгтээ бол энэ одоо бидний өвд дээдсийн шүтж байсан одоо шашин юм аа. Ганд гэсэн одоо ганцхан учир шалтгаанаар бол бид нар бурхны шашны шашнаудаа амдаач, үнийг судлаач, үзээч гэж байгаа гэхдээ гэж байгаа бол биш юм. Тэгтээ ер нь бол бурхны шашныг бол ялангуяа манай залуучууд одоо судалж үзээсэй л гэж би боддог юм. Уншиж, тийм ээ, бурхны шашны талаар олон янзын одоо вебсайтууд байдаг болж тийм ээ. Өнөөдөр бол юм одоо хөгжөөд мэдээлэл технологи төвчсөн учраас бол өөрөө одоо интернет руу орох юм бол бурхан багшийн одоо энэ дүүс өдрийн талаар бол миний ярьж байгаа бас маш дэлгэрэнгүй одоо тайлбар зөндөө байж байгаа. Тэгмээ өнөөдөр бүх орон бурхан багшийн дүүс өдрийг тэмдэглэж байна. Ялангуяа одоо Шарланг, Тайланд руу асар өргөн тэмдэглэдэг. Солонгосчууд маш өргөн тэмдэглэдэг юм лээ. Сая бие солонгосын одоо тэр юунд нь орцоод ирлээ. Тэнд бурхан багшийн дүүс өдрийг одоо өрчлөлтөөд одоо нийт одоо солонгосчууд одоо нийт даяараа тэмдэглэдэг юм байна. Сэвүүлийн одоо гудамжаар бол ерөөс асар урт юм одоо чагсаал явж байна. Тийм оройн 6 цагаас шөнийн одоо 10 цаг хүртэл бол тэр чагсаал дуусаагүй л одоо үргэлжилж байсан тийм дэм бариад ингээд чагсдаг тийм юм лээ. За тэгээд Японууд ч гэсэн одоо маш өргөн тэмдэглэдэг гэж. За тэгээд энэний одоо хамгийн гол нэг нь юу гэм юм хөтэ зэрэг бол өнөөдөр одоо бид нар сайн сайхан одоо амьдрахад ялангуяа өнөөдөр бид нар чинь одоо хүмүүнлэг арчилсан нийгмийг байгуулна гэж байдаг. Өнөөдөр хүн болгон сайн сайхан одоо амьдрах эрхтэй байна гэж байдаг. Гэтэл бол бидний эрх маань бол цаг тутмын одоо зөрчигдөд нөгөө нэг хүмүүнлэг одоо юм чинь байхгүй. Нөгөө одоо сайхан одоо бүгдээрээ сайн сайхан одоо амьдрий гэтэл янз бүрийн юм асуудал гарч ирэл үн тийм ээ. Тэгээ энэ маань бол юутай холбоотой юм бэ гэхдээ зэрэг үл ерөөсөө хүмүүс бидний сэтгэлгээтэй холбоотой юм. Бидний дотоод сэтгэлийн одоо тэр янз бүрийн одоо тийм ёс суртахуунгүй байдал тэргүүтэн тийм ээ. Ялтуу янзын одоо уур хилэн уцаар тэгэл бидний одоо юмд тэсвэр тэвчээргүй одоо амддаг тэгэл нэг нэгэндээ одоо омгорхохдаг дээрлэгдэг тийм ээ одоо хүсэл шуналтай байдаг янз бүрийн тэр байдлаас л хамаатай. Тэгвэл зэрэг энэ дээр бол бурхан багш үнэхээр юм одоо агуу альцсан. Би бурхан багшуд ерөөсөө л бидний одоо энэ зовлонгийн үндэс юу байв нэг хөтэй зэрэг бидний дотоод сэтгэлийн юм уу сэтгэлүүд юм аа л гэж. Тэгэхээр өнөөдөр бид нар бүгдээрээ одоо ингээд бухимдалтай ингээд хэцүү байна гэдэг чинь бидний өөртөө ухамсаргүй тэгээ өнөөдөр ингээд төгжрөө үүсч байна гэдэг чинь хин нэгэн жолооч нь одоо дотоо сэтгэлдээ биений урдуур нь орч ийл гэсэн тийм ээ нөгөөхийг өвл хүндтгсэн зөвхөн өөрийнхөө амин хувь хайчсан тэр байдал. Тэгтээ зэрэг бурхан багш юуж айлсан бэ гэдэг зэрэг л бид нар одоо бидний зовлонгийн гол шалтгаан чинь өсөөл бидний өөрсдийн бие гэсэн одоо үзэл тийм ээ биед барьсан үзэл амин хувь хайчсан үзэл тэгээ түүгээр одоо үүдсэн хүсэл тачаа уур хилэн мунхаглал тэгээд омог дээрэнгүү тэргүүт эдгээр л явдаг. Тэгэхээр эдгэрийг бол тийм учраас бид сайн сайхан одоо амьдрахын тулд бол эдгэрийг бол дарах хэрэгтэй. Эдгэрийг арилгаж байх хэрэгтэй. Бид нар ууран дарж байх хэрэгтэй. Хүсэл шунлаан дарж байх хэрэгтэй. Тэр бие гэж үнэхээр юм одоо ямар юм байна уу гэдгийг бид нар одоо ажиглан шинжилж мэдэх хэрэгтэй. Үнэхээр бидний боддог шиг тийм бие байна уу? Бид бие гэдгийг ер нь юу гэж боддог юм? Яг бие гэдэг чинь юу юм гэдгийг бол бурхан шаш маш зөв тодорхойлоод. Тэгээ яг тийм бидний бодсон шиг бие гэж юм байна уу? Бидний нөгөө бийгээл байдаг чи эцэсд үний юм уу, удлаа юм уу, юун дээр суудлаад байгаа, юун дээр тогтоод байгаа. За тэгээд үнэхээр өөрийгөө бид зөвхөн амин хувь хайчих юм зөв юм уу, буруу юм уу? Тийм ээ, үнэхээр яг амин хувь хайчих нь ч буруу болчиход байна шүү дээ. Яагаад буруу юм? Эргүүлээд яаж тэр бодлыг арилгах вэ? Яаж бусдыг одоо хайрладаг, бусдыгаа хүндэтгэдэг болох вэ гэдэг. Энэ одоо арга зам болоод бурхны шашны одоо сургаалт бол хамгийн дэлгэрэнгүй одоо байж байгаа юм аа. Тийм учраас бол өнөөгийн одоо залуучууд бидэнд бол зайлшгүй одоо энэ хэрэгтэй, тийм ээ. Бид нар үнэхээр л одоо энэ арчсны юм чинь одоо бидний эрх бол миний эрх бол таны эрхээр хязгаарлагдана гэж байна шүү дээ. Бидний эрх бол усны эрхээр хязгаарлагдана гэж. Тэгэхээр бид нар үнэхээр л өөрөө сайн сайхан явъя гэвэл
бид бусад хүмүүсийн сайн сайхныг бодох хэрэгтэй юм байна л да. Тэгэхгүйгээр өнөөдөр ингэж харж явах нь нэг одоо гудамж байлаа гэхэд өөрийнхөө одоо хашааг бол зөвхөн тэр хүн өөрийгөө бодоод хашааг ингэ өргөжлүүлчихдэг юм. Тэгэнгүү нөгөө айлууд нь дөрөө өргөжлүүлчихдэг. Уртлынх нь айл нь ингэжтэй. Тэгээ машин зурж болох юм байчдаг. Тэгээ тэнд хэн хогорч байна вэ гэхдээ тэр хүн өөрөө л хогордог. Өөрөө гэр рүү орох гээд байдаг. Ажлаас нь тараад үлдсэн бушуун гэртээ арай тоолонд хийчихдэг юм. Гэртээ нь хоёр хүүхэд үлдээсэн. Тэрэн дээр маш их очиж шидэг юм. Тэгтлээ үлдээсэн нэг маш их хөрөд ирдэг. Дараас нь машин ингээд цовурдсан. Тэгээд нөгөө хүний чараас машин ирдсэн. Ингээд зурж болохгүй болцсон ингээд. Чи хин энийг юм болгосон юм. Тэгээд энийг бол засаг төрч биш. Ерөөсөө тэр хүн өөрөө. Тэр хүний ямар бодол байсан бөхтэй зэрэгэл нэг жохоол энэ газрыг өргөжлөө очиж шидэг юм. Ахархан нэг амийн хүү хайчаас нэг тийм л бодол юм. Тэгээд ер нь гудамжинд одоо ингээд бохир цаваа байж байгаа тэр бүх юмчил тэр юм. Ерөөсөө бидний өөрсдийн энэ одоо хотоо сэтгэлийн одоо гэмээс л болж байгаа. Тэгэхээр бурхан багш бол юуг одоо харах хэрэгтэй вэ гэхдээ зэрэг бол дэважиа мэж ашин гява хүнсэн цогорч арангийн сүмний юмсууд үл гэж. Тэгээ өөрийнхөө сэтгэлийг л намгатах. Тэгэл юм бол энэ бурханы сургаал юм аа гэсэн. Тийм учраас бурханы сургаал гэдэг бол нэх тийм одоо далдын одоо хүч шиг ч юм уу. Нэг л одоо бидний амьдрал асан хол хүн тий аль эсвэл нэг харамгүй бүдүүлэг бүр дунд зооны үеийн одоо нэг хүмүүс нэг ингээл нэг байгалийн эрхэн давтахтаа л одоо нэг юмны цаана нэг далтын хүч байгаа байх гал тэр намайг авраач гэж залбирсан ч юм уу тийм юм бол бурхан шашин бол юу гэсэн үг биш юм аа. Тэгэхээр энийг л бид нар ойлгох хэрэгтэй. Тэг энэ одоо тэр гүн гүнзгий одоо шашны философич нь бол монголчууд маш эртнээс одоо үлж аваад тэг амьдралдаа одоо шингээгээд тийм ээ шилбэр монголчууд одоо эрдмийн хичээлээр ордог. Эрдлийг сургаар эрдмийн хичээлээр сурдаг. Эрдлийг сургаар болдог гэдэг ингэж байна. Гэтэл бол энэний одоо цаад үндэс нь юу байна вэ хөхтэй зэрэг бол тэр том оо чандра гэрдгийг тийм төвд орохгүй гэдэг номд яндан малын зондын жин тош гэж байдаг. Эрдэн бүгд л хичээлээ дааж ирнэ гэсэн. Тэгэхээр яг тэр үгийг бол монголчууд маш сайхан амьдрал мал аж ахуй амьдралтайгаа холбоод эрдмийн хичээлээ сурна, эрдлийг сургаар болдог. Гэх мэт юм Монголын одоо энэ зүгээр зүг үгнүүдийг бүгдээр ингээд одоо тэгэхээр бүгдээр ингэж ер нь бол би өөрийнхөө мэддэг зүгээр зүгнүүдийг л зарим ингээд үзэж явахтал яг тэр ном дотор ингээд байж хаш шиг. Дуусны хураал далай бол эрдэн болон тийм ээ туслын хураавал далай болно гэж яаж болох нь чөтөг сагнаа жамцуурч байна. Тэрэг сагнаа хавирж үргэлж ингэж байж хэвш юм. Тэгэхээр бидний одоо энэ одоо тэр гүн гүнзгий одоо хэлц тэр сайхан одоо хэлцсэн үг чинь бол бурхны одоо сургаалыг л бид нар ч өөрийнхөө одоо амьдралд ингээ сайхан тааруулаад яг тэр ахуйтаа одоо нийцүүлээд ингээд гоё хэлцсэн юм одоо юм байдаг юм байна. Тийм учраас бол бидний одоо амьдралын философийн цаад суур бол энэ бурхан шашинд бол байгаа шүү. Тийм өнөөдөр бид нар ингээл нэг мал их ч гэсэн бид нар хайрладаг шүү дээ. Ер нь бол монголчууд шиг хэдийгээр махын нэгтгэж ч гэсэн тэмээ сүүгэн уудаг ч гэсэн тэр малаа одоо хайрладаг, тэр амтныг хайрладаг тийм усуудууд ерөөсө байдгүй гэж ингэж ярьдаг. Тэ энийг бол төвд л амарч багш нарч ярьж байсан, дараа гадаад хүмүүс ч ярьж байсан, тэрийг бол сонсож байсан. Яагаад өөхтэй зэрэг бол одоо сүүлийн үед харин тийм биш болцсон байж магадгүй л дээ, тийм ээ. Бид нар ч нэг одоо сүүгэн асахчихтаа хүртэл одоо ингээд бүхэн хонтой хургээд тийм ээ. Аа тэгээд ер нь бол одоо бидний баг байхад чинь ингээл одоо мал энтер гаргахад л заавал одоо өөх мөхнөс нь тосаваа тэнгэр нь одоо зул тэр өдөр бол зул барьж байх шиг мал гаргасан өдөр бол заавал бурхны өмнө золтой байдаг. Бид нар бол тэр үед жоохон хөвгт байхдаа ойлгохгүй лээс одоо бол яг тийм л байсан юм байл. Тэгээд одоо имээ энтер бол тэр өдөр одоо маань мэгзэн мэтэр хуншиж байх. Одоо янз бүрийн тэр одоо малыг одоо төхөрч явах үед нь элдв янзар мах цаханд нэг хүрээ тоглох моглох тийм юм их юм бол маш дургуутдаг. Тавлж болохгүй амтны тэгж болохгүй ингэж болохгүй энэ гэдэг тийм байж байна. Тэгтээ зэрэг бол тэр нь бол цаанаа яаж вэ гэхээр хэдийгээ амьдралын одоо ирэхээр өөр бид чинь одоо тариа тарьдгүү монголчууд чинь будаа тарьдгүү ногоо тарьдгүү тийм одоо орон байна шүү дээ. Тийм ээ тэгтээ зэрэг мал ачхаа гараад амьдрахаас өөр аргагүй. Тэгээд малыг бол одоо заримдаа гаргахаас өөр аргагүй. Гэвч тэр гаргаж байгаа байдал нь бол эргээ тэрэндээ одоо гимсэн тэрнийхөө хойноос буян үйлдсэн, буян сансан ийм одоо байдаг байсан байна. Эний цаад утга учир нь одоо юу юм бэ? Яагаад тэгэл байгаа юм бэ гэхдээ зэрэг бол бурхны шашин тэгээ түүхэнд дэлгэрсэн учраас бид энэ амьтанд хорлож байна тийм бид өөрсдийнхөө одоо их ашигын төлөө энэ амьтныг бол ингээд одоо хороочлоо тийм ээ тэгчлээ гэдэгтээ бол бас тийм гэмшингүй тийм ээ баяр хөөрөөр тэрийг одоо цад гаргаж одооных шиг ингээд нэг эд уусууд нийлээл тэгээ нэг одоо ямаа боож байна гэхэл нэг амьтныг одоо янз бүрээр хөрөөр налаал ингээд тэгээ тэрнийх нь одоо махын мөнөөр нь чанаал ингээд тойролон найрлаа цэнгэл байж төгшөөд тийм яг тийм одоо бишээр бол ханддаг байсан байна тийм ээ тэгэхээр энэ бол их одоо бас их агуу уламжлал юм. Тэгэхээр яг энэ одоо зөвлөл өнөөдөр бидэнд бол бас тутагтаад байгаа юм шиг байна л да. Тийм ээ өнөөдрийг одоо залуучууд бид нар бүгдээрээ цааштай сайн сайхан ингэ тийм ээ би өөрөө гудамжаар ингээ тайван сайхан алхах хэл гэж байгаа бол бид нар одоо
энэ бурхан шашныг л бие биендээ сайхан түгээх хэрэгтэй. Өө ихлээд өөртөө мэдэх хэрэгтэй. Дараа нь бусад найз нөхөдтэй одоо ойлгуул, ухаарвал тийм ээ. Бүгдээрээ сайхан энийг одоо заавал бүгдээрээ бурхан шашинт юм бол лам дээл өмсч гэдэг юм уу? Бүгдээрээ гамдан дэрж мөрөгч гэдэг юм уу? Тийм юм бол бид бол хэлэхгүй ээ тийм ээ. Хамгийн гол нь өөртөө гэр орондоо үнэхэрийн одоо бурханы одоо шашинт бол ялангуяа их хөлөгний одоо боцдын бодолд орох үед хэрэгтэй. Эдгээр одоо номлол дотор бол төвчээрийн тухаар асарх гэдэг. Өнөөдөр бидэнд бол маш их төвчээр тутдаг. Нэг одоо хоёр хүн ч гэсэн гэр бүл дотор одоо бие биенийг нь бол хүлээцтэй хамтах, нэг нэгнийг ойлгох чадвар бол маш тодж байгаа. Тийм учраас л хэрүүл маргаан болно. Аа тэн дээрээ сайн охирх уу, өөрснөө л охирн, үр хөвгт нь охирн гэдэг. Өөрснийх л амьдрал нь алдагдна. Одоо бие биендээ одоо гомдол ингээл тэгэл янз бүрийн одоо буруу зам руу орохч байдаг юм уу? Тиймэрхүүл байдал юм чинь тийм. Өнөөдөр нэг хүн одоо гомдоод ганцаардахаараа тэр монголчууд арх уу. Тэгээ энэ бол ямар хэрэг байгаа юм бэ? Тийм эргээд өөрийгөө улам харалж байна. Тэрний хооронд бол өшөө одоо сайхан тайвшрах. Тэр үлийн үрийн тухай одоо бодох юм бол ямар их хүнд одоо тайвшрал одоо харагдчихвэн тийм. Үлийн үр гэдэг нь ерөөсөө л орчлонгийн зам юм. Бид орчлонгийн зам юмсыг л байгаа байдлаар нь тухаараа ойлгож хэрэгтэй. Тэгээд тэрнтэйг эвдэрч хэрэгтэй. Тэгэх юм бол бид бол маш их юм бол тест таандаж байна. Гэтэл бид чинь бол техгүйгээр нөгөө нэг орчлонгийн одоо зам юмсыг л одоо яг тэр байдлаар нь одоо хүлээж авч чадахгүй гэсэн юм одоо байдал. Янз бүрийн одоо байдал үүд талтай тийм. Тийм учраас бол энэ талаар бурхны шашны одоо сургаалууд л үнэхээр одоо агуу байдаг юм аа тийм ээ. Тэгтээ зэрэг зөвхөн одоо бурхны шашныг бол зөвхөн нэг одоо мэрэглүүлэх төдийч байдаг юм уу? Аль эсвэл нэг одоо засалм уншуулах төдийч ч юм уу? За тэгээ ном уншуулчлаа ингээд болчих байл мэдээ. Цаанаас одоо хамгийн юм нэг ном уншчихгүй цаанаас нь бурхан яриад хамгийн юм бүтээгээд өгчихч байдаг юм уу? Тийм хэмжээнд бол үл битгий хүлээж аваа тийм ээ. Хамгийн гол нь бурхны шашин бол яаж хүнийг засах вэ гэдэг. Хамгийн гол заслууд ерөөсөө тэр өнгөөр ухаарах, ойлгох. Тэгээд ойлгосныгаа амьдралдаа хэрэгжүүлэх. Тэгэх юм бол тэр хүн жинхэнэ одоо засарна. Жинхэнэ одоо заслуул тэр тийм ээ. Гэж л ингэж л одоо хэлэх юм да. Зөвлөдөө тэр таавал маш сайхан дэлгэрэнгүй байж байна. Ер нь бол бидний бурхны шин тандж байгаа хамтлаг бол ерөнхийдөө хэрэглээ талдаа дэлгэрэл бийцэн нэг зовлон тохиосон үед нэг хэдэд очиод нэг юм ошилчтэн ялангуяас нэг асуучдаг ийм хэмжээнд яваад байна. Гэхдээ яг сүүлийн үед л хэрцсэнгүй энэ мэдээлэл технологийн сөвжлийн ач тусч байгаа бах залуучуудын хувьд ер нь бас нэг утга учир нь юу юм бэ гэдэг юм. Нэг талаас нь бас лам нар сүм хийдүүд маань бас энэ талаар бас баггүй ажил хийж байгаагийн үр дүн байх. Бас араа нэг өөр талаас нэг шат тагсан ийм ахицууд бол харагдаж байгаа л да. Одоо чинь энэ их стэйц хөвлгад бол одоо энэ талаар маш их айлдах юм шүү дээ. Одоо чинь далаа хөшөө айлдвар сургалт сууж явахад бол ер нь орчин цагийн боловсролыг уламжлалтайгаан хослуулаа. Тэр одоо хуучин тэр хэрэглээдл рүүгээ анхаардаг байсан тэр зам уулаас одоо орхиод нэг дэшийн шата хаачээ гэгээр л утга учир нь олооч ээ тэр номон дээр юу өгсөн байна түүнийг нь ойлгооч гэдэг нэг маш их айлдж байна. Тэгэхээр бол ер нь хувхын их айхтар бурхны шинхээр таны хэлсэнчлэн тэр гүн гүнзгий содор ном руу яваад гэх юм уу сүм хийдэд очиж шавьл суудаг гэх юм уу тэгээс илүүтэй өөрөө өөрийгөө л ерөөсөн зөв замд оруулах энэ л одоо хамгийн чухал хол гэдгийг л одоо ламбаан маш сайхан дэлгэрэнгүй айлдлаа. Тэгэхээр ер нь бол одоо гамтмар ламгаан альдвар сургаалаас таахан бас энэ талаараас ойлгосон байх. Телевизлэр зэрвэл ламгаан маань бас цуврал бурхны шинэ таны мэдхүүн тухай бас альдварыг тарх хүмүүс таахан дэ хөргөж байгаа. Энэ хүү альдваруудууд мөн одоо бурхны шинэ том хүн гэж одоо ямар хүн байхын ямар зан үйл үлддгийг ер нь одоо бурхны шинэ ч хувь хүний одоо ясртхан ухамсарын хин хэмжээ ямар байх ёстой юм ямар төвшин байвал тэр хүн одоо өөр өөрийн тэг чимэр ирүүл байна гэж ойлгохын ямар төвшөнд байх юм бол одоо гим нүгэлтэн байна гэж одоо ойлгохын их мэдчлээ. Маш сайхан дэлгэрэнгүй айлдвар юм бас ламтман тавханд одоо зөвхөрлөгцээр дамжуулан хөргөж байгаа. Гэхдээ бас үзэгч олныхаа өмнөөс танд бас одоо баярлж талархсан илэрхийлээ. Энэ бол бас дан ганц бурхны шинийн хөгжилд гэлтгүү Монголын өнөөгийн нийгмийг хэрэлтүүлэхэд сайн сайхан замд чиглүүл залхад бол бас энэ их юм тус гэмтээ болж байгаа. Ягаад тэгэхээр таны энэ айлдвар сургаалыг үдсэн хүмүүс бол маш олон хүмүүс бол одоо манад толбогдож байсан. Ямар одоо тогтсон цагтд байнга гарах уу, цуврал нь хэр удаан үргэлжлэх үү, хідээд явдгийг яах вэ гэсэн ийм асуудал бол одоо маш олон хүмүүсээс ирж ирсэн учраас энэ талд бол одоо би бас энэ завшааны тохиолдолд танд бас баярлж талархсанаа илэрхийлье. Ингээд өнөөдөр бид бүхэн тун утахгүй тохиох бурхан багшийн гурван их буйнт бол тохиосон өдрийн тухай айлтурыг Монголын бурхан шашны тав гандагчлан хийдийн дээр гэдэгт ачаан бэлтгэсэнгийн шунлав гавж ган төмөргөн айлтураар тав хүндээ хүргэлээ. Ингээ тав хүн маань ландны айлтсан айлтур сургаалыг тунгаан бодож энэхүү их буйны өдөр бас явдал үйл янз зэгцэлж гэр орон шүтэнэ цэвэрлэж зул хужаан өргөж
ариун буйны улсын дараа гэж ирхэн үзвч та бүхнээс хүсэн мөрөө за Ламбугатаа мөн одоо хоштын энэ ариун буйны улс нь улам их хөдөн дэлгэрч хамгийн амтны төлөө зорьсон таны үйлсэд нь улам их мандан бодорч авахын одоо зөвтэй ирүүлгийг хувийн зүгээс болоод телевиз үзвч нийт үзвчтийнхээ өмнөөс хүргэе. Их Монгол орны бурхан шашны 3 зуулын нэг ламын гэгэн дэнзэн чож шинэн хөвлөгааны санаачлага айлтгалаар дээр хингийн тэн 14 дүгээр далай багш өөрийн номын өргөө дарамсалаа хотны 2 дугаан Монголын сүсгтэн олондо зориулан 2012 оны 12 дугаар сарын 2-ноос 4-ний хугацаанд дээдин номын айлдвар айлдан эрхэн үзэгч танаа Морин 3 эрхэм Эрдэн бүхэн гархын үндэс цагаан дарыгхийн насны авши хүртэн далай багшид бат туршил өргөх ариун буйны чуулганд нэгдэх заллаг айлтгая. Ариуслын зууч буддаа тур оператор. Эрхэм үзэгч таныг Бурядим бурхан шашинтны төв Евлгийн датсан зочлон бурхны шашны хосгүй гайхамшиг болон дайн дэлхийд гайхагдаж буй итгэл хамбын ариун